Эмэгтэйчүүд бидэнд асар их хийж бүтээх хүсэл тэмүүлэл байдаг. Үе үе гоё санаа төрж хувийн бизнесээ эхлүүлье гэж боддог ч хаачхаа мэддэггүй. Зарим нь ч өөрийнхөөрөө шууд л эхлүүлдэг. Гэвч заримдаа бид гацдаг. Учир нь танилын хүрээ байхгүй, бизнесийн болон хувь хүний хөгжүүлэлтийн мэдлэг байхгүй. Гоё санаа байвч хөрөнгө оруулалт олдохгүй. Өрх гэрийн ажил, үр хүүхдээ асран халамжлах гээд олон асуудлаас болж бизнестээ төвлөрөх, бизнесээ хөгжүүлэхдээ анхаарах боломж хомс байдаг. Гэхдээ бидэнд тулгардаг эдгээр асуудлыг шийдэх бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн төв буюу Бетиг танилцуулж байна. Та бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн төвийн гишүүн болсноор бизнес санаатай болон бизнес эрхэлж байгаа эмэгтэйчүүдэд зориулсан бизнесийн мэдлэг, ур чадвар олгох сургалт, зөвлөгөөнүүдэд хамрагдах, өндөр хурдны интернет, компьютер бүхий хамтын оффист байрлах, бизнесийн номын сан болон хүүхэд саатуулах хүүхдийн буланг ашиглах, инкубатор хөтөлбөрт 4 сарын хугацаанд бизнесээ бодитоор хөгжүүлэх боломж бүхий хөргөгчилсөн хөтөлбөр зэрэгт үнэ төлбөргүйгээр хамрагдах боломжтой. Мөн санхүү хөрөнгө оруулалтын дэмжлэг авах боломж, бизнес эрхлэгчидтэйгээ нэтворкинг хийж хөгжих боломжуудыг танд олгоно. Үүнээс гадна танд Бетийн гишүүдэд санал болгох Голомт банкны хөнгөлөлттэй зээл бүтээгдэхүүн үйлчилгээ авах боломж бий. Хэрвээ та бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн төвд гишүүн буюу харилцагчаар бүртгүүлэх бол өөрийн биеэр ирж анкетаа бөглөөрэй.